За өдрийн мэдрэг үзэгчтэй хангалттай студиэс бид энэ удаа зочны ярилцсан цагийг үргэлжлүүлж байна. Энэ удаагийн манай зочноор нийслэлийн статистикийн газрын дарга Заяхүү өргөдөж оролцож байгаа. Өдрийн мэдрэг тань. Өдрийн мэд. Тун удахгүй ер нь өнөөдрөөс эхлээд байшин орон сууцны тооллогыг хэлж байгаа гэсэн. Тэгэхээр та энэ тооллогынхаа учир холбогдол ач холбогдлын талаар хоёул яриага хэлэх үү? За тэгье. За. Монгол улс 1960 онд хамгийн анх одоо байшин орон сууцны тооллого явуулсан байдаг. Өөрөөр хэлэх юм бол улс хоршооллын мэдлэлд байгаа хүн амьдрах зориулттай тийм байшинг тоолж тоог нь гаргаж одоо мэдээллийн сангаа бүрдүүлсэн байдаг. Тэгээ 60 оноос хойш бол өнөөдөр хүртэл энэ тоолгыг дахиж хийгээгүй, мэдээллийн баазаа шинжилээгүй. Үүнтэй холбоотойгоор нэгдсэн үндэсний байгууллага болон ер нь барилга бот байгуулалтын манай үндэсний статистикийн хороо бүгд хамтраад Монгол улсад байгаа баригдсан одоо ашиглаж байгаа болон ашиглахгүй байгаа хүн амьдрах зориулттай байшин орон сууцны тооллого хийх нь зүйтэй гэж үзэж энэ тооллогыг явуулж байгаа. Тэгээ байшин орон сууцны тооллого маань одоо бол 7 сараас эхлээд хөдөө орон нутгад явсан. Хөдөө орон нутгад явсан. Яг энэ 11 сарын 19-ноос 12 сарын 22-ны хооронд нийслэл Улаанбаатар хотод явнаа. Нийслэл Улаанбаатар хотод явахдаа бол нэгдсэн бүх одоо бүх дүүргээр нэг зэрэг явахгүй. Өнөөдөр бол 2 дүүрэг дээр л ажил нь эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ ч одоо хүн хүчийг шаардсан ажил. Хүн хүчийг шаардсан ажил. Ийм үднээсээ одоо хан уул Сүхбаатар гэсэн 2 дүүрэг дээр явж байгаа. Байшин орон сууцны тооллого одоо туршилтыг одоо бас бид нар хийсэн. Тэр нь болохоор 18 оны 11 сард Баян зүрх хан уул Сонгон хайрхан гэсэн 3 дүүрэгт хийсэн. Байшин орон сууц гэхээр зөвхөн байшингаа тоолох нь гэдэг одоо манай хүмүүсээс буруу ойлгоод байдаг л да. Тэгэхээр энд бол хүн амьдрах зориултайгаа би түрүү хэллээ. Тэгэхээр энд бол одоо гэр хороолд гэрт амьдарч байгаа хүнээс ахуулаад тухайн байшин хашаа тэгээд орон сууц, нийтийн байшин, хувийн тоглох хаусууд гэдэг бүгдийн тоолно гэсэн үг. Ер нь одоо нөгөө энэ дээр ажиллаж байгаа бодвол мэдээж гэрээт ажилчдыг л авч ажиллах юм ч одоо хүн хүчийг шаардсан ажил байгаа л да. Тэгэхээр тэр талынхаа зохицуултыг яаж хийж байгаа? Мэдээж одоо бас манайх бол статистикийн чиглэлээр сурж байгаа, математик загварчлалаар сурж байгаа, тэгээд мөн програм хангамжаар сурж байгаа хөдөө аж ахуйн сургуулийн төгсөх курсын болон 3 дахь курсын оюутнуудыг сургуулийн захиргаатан тохиролцсны үндсэн дээр ажиллуулж байгаа. Мэдээж бас тодорхой хэмжээнд дадлага хийж байгаа хугацаанд бол тодорхой хэмжээний урамшуул авна. Тэгээд тэр нөхдүүд манай оюутнууд нь 200 оюутан явж байгаа юм аа. Тэгээд 200 оюутан явж байгаа. Тэгээд энэ тал дээр одоо манай иргэд бас бидэнтэй хамтарч ажиллуулах одоо зүг байна. Бидний ажил их тусдаг болно. Одоо сүүлийн үед одоо мэдээж одоо судалгаа их явагдаж байна. Сайжруулсан түвшний одоо хуулга зөвлөмжийг их айл болгонд оруулж байна. Тэгээд дээр нь одоо сонгуул ойрцсон толботойгоор судалгаанууд их явагдаж шүү дээ. Энэ үднээс одоо манай саяхан одоо бид нар чинь бол Сүхбаатар, Чингэлтэй, Баян зүрх хаан уул гэсэн 4 хорон дүүрэг дээр явал туршлынхаа нөгөө дадлага ажлыг хийлгэсэн оюутнуудаа. Тэгэхээр нөгөө айлууд оруулахгүй байх. Та нар ямар олон удаа ингэж явдаг юм бэ гэхэд одоо төвөгшөөсөн байдлаас хандж байгаа. Тэгэхээр энэ бол төвөгшөөсөн байдал биш ээ. Байшин орон сууцны тооллогыг хийснээр Монгол улсын хэмжээнд ямар бодлогын асуудал байх ёстой. Барилга орон сууцлалт, ялангуяа гэр хорооллын дахин төлөлтийн асуудал. Энэ бүх асуудлуудыг төрийн бодлогын хүрээнд зэгцлэхийн тулд суур мэдээллийн баазыг бүрдүүлж өгч байгаа. Тэгэхээр иргэд маань манай тоологчоор явж байгаа одоо оюутнууд бүгд одоо ийм юутай явж байгаа. Үнэмлэхтэй явж байгаа тийм. Үнэмлэхтэй ингээд ардаа юм. Та бүгд нь айж химээх зүйлгүй үнэмлэхийг үзээд үнэмлэхний ард нь бол ийм лого байгаа. Манай байшин орон сууцны. Энэ логогоос та бүгд нь хараад авчихвал зүгээр ах гэж бодож байна. Одоо ийм лого байгаамаа. Тэгэхээр ийм лого бүхий ийм саяны үнэмлэхтэй тоологчийг гэртээ оруулаад тэгээ мэдээлэл үнэн зөвөх хэрэгтэй. Тэгээд одоо хүн ам орон сууцны тоолгын тухай хуульд ирээч байна. Өөрөөр хэлбэл иргэн хүн бол тоолгод яаж оролцох ёстой гэхээр мэдээлэлээ үнэн зөв бодиттой хариулж өгөх ёстой гэсэн ийм асуултууд байдаг. Ер нь энэ байшин орон сууцны тооллого чинь хамгийн сүүлд Монгол улсын хэмжээнд хизээ хийгдсэн юм бэ? Хамгийн сүүлд ер нь хамгийн сүүлд жоох 1960 онд л нэг хийсэн байдаг. Байшин орон сууц. Тэрнээс хүн ам одоо орон сууцны тооллого чинь 2015 онд хамгийн сүүлд хийгдсэн байдаг шүү дээ тий. Тийм хүн ам орон сууцны тооллогын тухай мөн одоо энэ 2020 оны 1 сарын 8-наас 9 шилжих шин буюу одоо 8-9 жижигний 00 цагаас эхлээд 5 гараад тэр шөнөөс эхэлж одоо төрсэн хүүхдүүдээс нь ахуулаад бүх хүнийг 7 хоногийн хугацаанд тоолноо. За хүн ам орон сууцны энэ жилийн тооллого бол их сонин одоо хослол бас онцлог аргаар явж байгаа. Яагаад гэх юм бол урд нь бол манай тоологч нар одоо том цүнхэн дотор тоолгынхоо хуудсыг хийгээд айл болгоноор цаас өглүүлээд явдаг байсан.
Тэгээ одоо хүн ам өрхийн мэдээллийн сан гэж байдаг. Одоо таних болон минийх ч гэсэн өөрийн оршин сууж байгаа хорон дээр бүртгэлтэй байдаг. Энэ Заяхүү гэдэг хүн бол сонгон тархин 4-р хорон дээр очиод тухайн хорооны өрхийн мэдээллийн санд нь бүртгэлтэй байдаг. Гэр бүлийнхэн мэдээлэл, тухайн одоо өмч хөрөнгийн асуудал. Одоо хамгийн энгийн чигт та бүхэн ярьж байсантай адилхан хүүхдийн мөнгөний асуудал байна шүү дээ. Иргэд надад хүүхдийн мөнгө өгөхгүй гэдэг хүүхдийн мөнгө нийгмийн халамжийн үйлчлэгийг авахын тулд хүн заавалчгүй энэ хүн ам орон сууцны тооллогод хамрагдсан байх хэрэгтэй. Иргэд энийг бас зөвөр ухамсарлах хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. Би тооллогод хамрагдсанараа байшин орон сууц болон хүн амын тооллогод хамрагдсанаар миний нийгмийн асуудлыг төр шийдэж өгөхөд тус төхөн болох юм байна. Одоо бүх юм захин боллоо. Банкнд очиод хурууны хээгээрээ мэдээлэл өгөөд авчдаг боллоо. Одоо натратаар очиод хүртэл хурууны хэгээ бүртгүүлээд өөрийн баталгаагаа гаргаж ирээд гарын одоо гэрчлэгийг авчдаг боллоо шүү дээ. Гэрчлэх натратын баримтуудаа авдаг болчлоо. Ийм мэдээлэл технологи 90 цаг үед таны мэдээлэл зөв байх юм бол төр засаг танд шуурхаа үйлчлэхэд бэлэн байна л гэдэг асуудал юм байна. Тэгэхээр иргэдийн маань өөрсдний одоо үүрэг хариуцлага энэ дээр бол зүй ясны хэрэг болж байна л да. Та хоёр түрүү ярьжсэн ер нь хуамын тооллого юм байшин орон сууцны тооллого хоёр хоорондоо ямар ялгаатай байдгийг бас иргэд төдийлөн нэг тийм тодорхой ойлголт бас тааруу байдаг болов уу гэж би бас боддоо. Би бол хувьдаа бас ялгааг энэ төр болгон сайн мэдэхгүй л юм л да. Тийм ээ тийм. Ер нь бол одоо энэ талаар одоо бид нар өнгөрдөг хугацаанд олон танилцуулга, олон одоо сурчлагын материалыг сурчлагыг янз бүрийн хэлбэрээр хийлээ. Сошиал орчинд хийлээ, телевизүүдээр шторкод зарцуулцлаа. Манай үндэсний телевиз UBS телевиз хоёр бол одоо яг одоо нийгмийн хариуцлага авах хумсарлаад манай шторкийг бол үнгүй явуулж өгсөн бас та бүхэн хамт олондоо баярлалаа. Тэгэхээр байшин орон сууцны тооллогод өнөөдөр яваад байгаа энэ тооллого 2020 онд болох хүн ам орон сууцны тооллогын нэгэн хэсэг нь. Зүгээр анхан шатна гэж ойлгож болно. Байшин орон сууцны тооллого бол хаягн дээр бүртгэлсэн тооллого явагдана. Хаягн дээр. Энэ Заяхүү гэдэг хүн болон Ичин хорлоо гэдэг хүн яг хаана амьдарч байгаа юм бэ? Тэр байшингийн газрын зураг нь бүх одоо мэдээллийн санд орно, газар зүүн мэдээллийн санд орно. Тэгээ энэс ингээ газар зүүн мэдээллийн санд орчхоор адаглал энгийн жишээ бол нөгөө төрийн тусламж очих. Галын онцгой байдал очих тэр зураглыг чинь гаргаад энэ одоо хот инженерчлийн асуудлаа төлөвлөөд шугам гаргах. Одоо өнөөдөр ихэд нийслэлийн захирагчийн ажлын албанаас орц гарцсан хаалттай байгаа зарим хорооллын орц гарцыг нээж өглөө гэл ингээл мэдээлэл явуулаа. Яг энэ асуудыг шин шийдэхэд бидний энэ тооллого чухал ач холбогдолтой байдаг. Тийм шүү. Ер нь бол байшин орон сууц хаягн дээр тулгуурлаж тоолж байгаа бол хүн амын тооллого буюу хүн ам орон сууцны тооллого бол зөвхөн хувь хүний мэдээлэлтэй тулгуурч тоолдог. Өөрөлд Заяхүү гэдэг одоо хэдэн он төрсөн ямар авахтай хэдэн хүүхдтэй гэр бүлтэй гэр бүлгүй юу салсан уу сарнсан уу за тэгээд одоо нохоо шуутай юу гэдгээс ахвала бүгдийг тоолно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэг нь хувийн яг хаяг дээр тоолдог бол нөгөөх нь хувь хүний мэдээлэл тулгуур тоолоод энэ хоёр нэгдсэн нэг мэдээллийн сан болоод 20 оны 6 сар гэхэд эцсийн байдлаар гарах юм. Энэ тоолгыг явуулснараа Монгол улс бол бүр дэлхийн хэмжээнд одоо өөрөөр хэлбэл бас тусгаар тогтнолтой холбоотой асуудал байхгүй юу? Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан зөвлөмжийн дагуу тэр зөвлөмжийг хэрэгжүүлж гинэ гэдгийг үүргээ хүлээж биелүүлж байгаа олон улсын давцанд бас өөрийнхөө бодит үйл ажиллагаагаа өрнүүлж байгаа нэг ажил юм байна. Зөв. Одоо ер нь хүн ам орон сууцны тооллого би бас таныг манай студид өргөдөж ирэхээр нь тодорхой жоохон багс мэдээлэл харж илаа л да. Хамгийн анх ч ер нь 20 дугаар зуун орсноос хойш манай Монгол улс ч 1918 онд тооллого хийж эхэлсэн юм билээ. За тэгэл 35, 44, одоо 59 он гэдэл удаа дараалсан он жилүүдэд тооллого хийгдсэн. Ер нь яг одоогийн байдлаар Улаанбаатар хотын хэмжээнд та түрүү хийсэн тооллогын ажил явуулж байгаад яг бүртгэлтэйгээр албан ёсоор одоо хүн амын тоо хэд гэж гардаг юм. Бид нар ч одоо нэг сая 500 гээл ярьдаг, зарим сая 600 гээл ярьдаг. Янз янз л байдаг л та. Статистикийн хувьд бол жилийн эмгэтгэл, жилийн гүйцэтгэл гэж гаргадаг юм. Одоо манай нийслэлийн статистикийн газраас Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эдийн засаг нийгмийн байдал гэсэн эмгэтгэлээ одоо энэ бэлдэж хэвлэлтэнд өгсөн. Энэ болохоор 18 оноор гардаг. Яагаад 18 оноор гардаг вэ гэхээр 18 оныхаа үзүүлэлтүүдийг нэгтгээд үндэсний статистикийн хорооны дүнт баталгаажуулаад тэгээд тодорхойлог мэдээллүүдэд зарим төрийн байгууллагуудаас аваад эргэж нэгтгээд энэ хугацаа маань ер нь багадаа 6 сар. Гэхдээ одоо өнөөдрийн байдлаар одоо бараг 10 сар явж шүү дээ. Энэ мэдээллүүдийг нэгтэл шалгана гэдэг бол. Тэгэхээр бидний гаргаж байгаа эмгэтгэлээр бол ер нь сүүлийн үеийн мэдээгээр бол нийслэл Улаанбаатар хотод 1 сая 444 мянга 700 иргэн амьдарч байгаа гэсэн тоо бий. Бас нэг зарим нэг ийм мэдээлэл яваад байдаг. Статистикийн газрын гаргасан мэдээ баримт яг бүртгэлийн газартай зөрдөг. Баг зэрэг зөрдөг гэдэг. Тэр ямар учраас тэгдэг? Энэ дээр одоо манай ард иргэд бол бас ер нь ард иргэд тэгээд холбогдох удирдлагууд бас зөв ойлголттой байх хэрэгтэй. Улсын бүртгэл гэдэг бол
энэ Заяхүү гэдэг хүн дархнаас ч юм уу шилжиж ирлээ гэхдээ дархан аймагта хасалтаа хийгээд Улаанбаатар хотод шилж ирээд баталгаажуулдаг. Шилжилт хөдөлгөөний баталгаажуулдаг. Тэгэхээр энэ бол улсын бүртгэлийн тоо. Өөрөөр хэлбэл хэдэн хүн яг оршин сууж шилжилт хөдөлгөөн хийсэн юм бэ? Тэгэнгүүт шилжилт хөдөлгөөнийг хийлгэхгүй одоо хаягаа шижүүлэхгүй ирээд оршин суудсан хүмүүс зөндөө байдаг. Өөрөөр хэлбэл 6 сараас дээш Улаанбаатар хотод оршин сууж байгаа хүнийг бол хүн ам орон сууцны одоо тэр мэдээлэлээр хүн ам өрхийн мэдээллийн сандаа бид нар бүртгээд авчдаг. Өөрөөр хэлбэл Монгол улсын суурин хүн ам гэдгээр нь 6 сараас дээш гэдэг нь он дарга зугаар. Ингэхээр яг хаягийн бүртгэлээ шилжилт хөдөлгөөн хийлгээгүй байсан ч Улаанбаатар хотод ирээд сууршиж байгаа бол тэр хүн бүртгэлд ороо авчдаг. Хүн ам өрхийн мэдээллийн сан гэдэг бүртгэлд ороо авчдаг. Тэгээд энэ чинь зарим тохиолдолд давхарцсан тоо гарахгүй. Яг тэгэхээр энэ чинь нөгөө бүртгэл хийлгээгүй иргэдийг давхар бидний бүртгэл авчих байгаа байхгүй. Яг хасалтаа хийлгэгдсэн ирээд бүртгэлээ хийлгэх. Хасалтаа хийлгээгүй хүмүүс байна. Тийм хасалтаа хийлгээгүй. Тэр үtil дүүрэх хооронд хүртэл хасалтаа хийлгээгүй хүмүүс байна. Тэр бүгд бол хүн ам өрхийн мэдээллийн сан дээр байж л гарч идэг. Энэ Заяхүү бол хасалтаа хийлгээгүүд байна. Сонгон харханд байгаа мөртлөө баян зүрхтэй амьдарч байна. Улаанбаатар хотод ийм хүмүүс зөндөө байна. Манай найзуудын дод ч байдаг. Би бол хэлдэг. Та бүгд мад хасалтаа хийлгээд яг энэ хүн ам өрхийн мэдээллийн сангаа зэгслээч гэж. Одоо энгийн жишээ шүү дээ. Би одоо тухайлбал сонгон харханд амьдардаг гэж ярьлаа. Тэгэхэд би налахад очиод ажиллая л да. Тэгсэн мөртлөө миний хүн ам өрхийн мэдээллийн сан дээр байгаа хаяг маань сонгон харханд өртөгдөг. Тэгтэл би налахаас эрүүл мэндийн үйлчлэгээ авч чадахгүй, хорооны тодорхойлт авах одоо яг захин болцсон учраас авч болон одоо зарим нэг тодорхойлт 40 гаруйтай хөөцөлтийн тулд заавалчгүй хороон дээр очих шаардлагатай болж байна. Тэгэхээр нөгөө хүнд энэ хотын нэг төгжил ачааллын дунд цаг заваа алдах юм асуудлууд гарч байгаа юм. Тэгэхээр иргэн хүн өөрийнхөө бас бизнес, хувийн ажил хэрэгэ төлөвлөхийн тулд тэр шилжилт хөдөлгөөний хийх юм бол нэгдүгээр цагаа хэмнэх юм. Хоёр тэгвэл нийгэм төрийн үйлчлэг яг цаг хугацаанд төрийн шуурхай авах маш бодиттой тусалцаа хэрэгтэй болж байгаа маа л гэж. Тэгэлгүй яг хаа тэгэн л дээ. Ер нь тэгтээ хүн ам энэ орон сууцны тооллого бол яа харахгүй л одоо энэ дээр үндэслэгдэл одоо нийгмийн эдийн засгийн бүхий л одоо дараагийн хийгдэх төлөвлөлтүүд л гарч явдаг байгаа бах л да. Тэгнь. Одоо Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэр түүний нэгж удирдлагын тухай хууль гэж байна. Одоо шинжлэгдэж байгаа төсөлд явагдаж байгаа улсын хурал дээр. Энэ хуулийн дээр тухайлбал шатны засаг дарга буюу анхан шатны одоо багийн хорооны засаг дарга бол өөрийнхөө хороонд байгаа дүүрэгт байгаа иргэнээ тоолох ёстой гэсэн үүрэг хүлээсэн байдаг. Статистикийг бол хүний тоолдог, малаа тоолдог гэж ойлгоод байдаг. Үгүй. Бид бол харин тэр тооллого хийх арга зүй зааварчилгааг нь өгдөг. Тэр тооллогыг зөв байх, бодиттой байх хяналтыг тавьж өгдөг. Харин энэ тооллогыг бол тухайн хорооны засаг дарга, тухайн дүүргийн засаг дарга, тухайн аймаг нийслэлийн засаг дарга зохион байгуулах үүрэгтэй. Энэ ч үүднээсээ одоо тооллогын улсын комисс байгуулагдсан байгаа. 2018 оны 12 сарын 8-ны буюу 76 дахь улсын хурлын тогтоолоор товоо зарлаад тооллогын комиссийг батлаад өгсөн. 2 жилийн өмнө заавал тов зарлах. Тов зарлаад тэгээд улсын хурлын комиссаа баталсан. Улсын тооллогын комиссийг ерөнхийдөө тахалдаг. Аймаг нийслэлийн тооллогын комиссийг тухайн аймаг нийслэлийн засаг дарга ахална. Дүүргийн тооллогын комиссийг дүүргийн засаг дарга ахална. Хороон дээр буугаад ирэхтэйгээ зэрэг хороодын тооллогын төр товчоо гэж яваад тэр төр товчооны дарга нь засаг дарга өөрөө байдаг. Ингээд гихмичлэнгээр одоо өөрөлдөх юм бол яг засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуультай уялдуулаад энэ тооллогын комиссийг баталж өгдөг. Тэгэхээр нөгөө хүнээ тоолно гэдэг чинь статистикийн ажил гэдэг одоо манай зарим засаг дарга нар ингээ ойлгоод явдаг нь бас буруу шүү. Энэ хүн амаа тоосноор тухайн засаг дарга нарт ямар хэрэгтэй юм бэ? Тухайн засаг дарга одоо нүдэн баримжаагаараа би энд цэцэрлэг барьчаа. Улсын хурлын гишүүн та шийдээд өгөөч. Улсын хурлын гишүүн ч гэсэн хөрөнгөнийх нь асуудлыг шийдээд өгөө. Тийм ингээд явдаг асуудал биш байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол одоо манай хорооны марун зүгийн одоо тэдгээр хэсэгт байгаа 7-8 дахь хэсэг ч гэдэм энд хүн ам илүү нэгтралтай байна. Энд байгаа нэгтралтай хүн амын хүүхдүүд бүр нөгөө тал руу 4-5 км сургуульд явж байна. Тэгэхээр энд нэг сургууль өрхийн имлэг байх хэрэгтэй байна. Цагдаагийн хилтэс байх хэрэгтэй байна. Нэгж байх хэрэгтэй байна гэдэг юм чинь хорооны засаг дарга хүн ам дээр суурилж явдаг. Дээр нь шатны хорооны засаг дарга одоо өөрийн мөрийн хөтөлбөртэй байдаг тийм ээ. Нөгөө бүхий л төлөвлөлт ч одоо наад тооллогон дээр үндэслэгдэх юм. Мөрийн хөтөлбөртэй байдаг. Иргэдийн хурлаараа жил болгон үндсэн чиглэлээ батлуулдаг. Эдийн засаг нийгмийн үндсэн чиглэл 19 оны 20 оны одоо 20 оны хул нийслэлийн хэмжээнд батлагдах гад төсөл нь явж байна. Энэ дээр төсвөө санхүү хөрөнгө мөнгө бүгдийг зоож төлөвлөдөг. Тэгэхээр энэ төлөвлөлтөнд чинь юу хэрэгтэй? Гол суурь нь хүн ам орон сууцны тооллого чинь мэдээлэл болдог. Төрөүний миний яриад байгаа хүн ам өрхийн мэдээллийн сан буюу хорооны засаг дарга дээр байгаа хорооны зохион байгуулагч нар байгаа тэр компьютерд байгаа тэр програм дээр таны мэдээлэл үнэн зөв байх нь хамгийн гол чухал юм. Тэр бааз суурин дээр л үндэслэгдэж бүх юм одоо төлөвлөгдөх ёстой болох. Тийм. Манай үндэсний статистикийн хороо болохтой зэрэг яадаг вэ? Одоо сангийн яам
одоо улсын хурал засгийн газар бодлого төлөвлөхдөө үндэсний статистикийн хорооноос бидний гаргаж өгсөн тоог баттай юу гүй юу гэдгийг чи үндэсний статистикийн хороогоор хянуулаад энд сургууль цэцэрлэг нь байх ёстой юу гүй юу. Ингээд улсын хэмжээнд том бодлогоч ингэж зангидагдаж хоорондоо ингэж уягдаж явдаг юм аа. Энийг л одоо ард түмэн ойлгох хэрэгтэй. Түрүү би нэг бас яриандаа дутуу орхичлоо. 20 оны тооллого хүн амын орон сууцны тооллого ямар онцлогтой вэ гэж та асуусан. Тэр асуултан дээр би хариулахад бол хослол аргаар явуулна гэсэн. Урдны тооллогод бүгд цаасаар явж исэн бол одоо энэ хүн ам өрхийн мэдээллийн санга та бүгд очиод одоо өрхийн мэдээллийн сангаас сайжруулад өгөөч. Бид нар тэр үтгэл ирригашн цэг инсоо цэг ямар буюу хувь хүн өөрийнхөө регистр утасны дугаарыг хийгээд өөрийнхөө мэдээллийг өрхийн тэр мэдээллийн санд байгаа мэдээлэл зүгээр утсан дээрээс ажлын компьютер дээрээс гэрийн компьютераас шалгах боломж нэгэд өгсөн. Тэгэхээр тэр програм ард иргэд өөрсдөө орол миний өрхийн мэдээлэл зөв байна уу юу гэдгийг шалгачих хэрэгтэй байхгүй. Тэгээ бид нар ч одоо бүр ийм гарын авлага тараагаад ингээд явууллаа ард иргэдтэй. Тэгэхээр энэ дагуул иргэд нь өөрсдөө шалгах хэрэгтэй. Ингээд шалгах юм бол 20 оны хүн ам орон сууцны тооллого чинь баг 90% хийгдэж байгаа. Өөрөөр хэлбэл 20 онд 10% цаасаар тоолно. Уламжлалт аргаар. Үлдсэн 90% өнөөдөр хийгдэж байгаа маа. Тооллого чинь яваад байгаа маа. Ард түмэнд хэлэхэд одоо тооллого чинь яваад байгаа ш та бүгд идэвхтэй оролцоорой. Тэгэхээр хүн ам өрхийн мэдээллийн сангал бид сайн сайжруулад 100% батжуулж чадвал. Одоо өнөөдөр улсын хэмжээнд биш нийслэлийн хэмжээнд хүн ам өрхийн мэдээллийн сангийн мэдээлэл шинжлэгдэж ард иргэд одоо оролцсон мэдээлэл шинжилээд ингээд явж байгаа байдал нь бол 57% явж байгаа. Тэгэхэд одоо бараг сар хүрэхгүй хугацаа, сар гарангийн хугацаа л үлдэж ш тооллоо. Тийм байна. Тийм хагас. 43% нь идэвхтэй оролцоотой оруулах хэрэгтэй. Манай нийслэлийн нутгийн захиргааны байгууллагууд руу бүгдэн рүү бичиг явуулсан. Та өөрсдөө өөрийгөө ингээд шалгаад мэдээлэл баталгаажуулаач гэхэд манай нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудаас 9170 хэдэн 3 хүн одоо албан хаагч өөрийн мэдээлэл шинжилсэн багч. Тэр нь л 2000 өрхийн мэдээлэл шинжилэгдэж байгаа байхгүй цаанаа. Тэгэхээр ийм ач холбогдолтой зүйлийг ард иргэд мань зөв ойлгож ухамсарлаж яваач. Магадгүй 20 оны тооллого бол цаасаар туршиж одоо цаасаар 10% тоолж байгаа хамгийн сүүлийн тоолт. Одоо дэлхийн бүх улс орнууд Герман, Японууд бүгд одоо хүн амын өрхийн мэдээллийн сан дээр үндэслэл захимаар тооллого хийгээ явчихдаг болчихсон. Би ч гэсэн хэллээ Монгол улс ч гэсэн энэ дэлхийн хөгжлөс холдоогүй хоцроог байгаа. Тэгэхээр энэ захин мэдээлэл бүртгэлийг ингээд сайжруулна гэдэг бол иргэн та өөрөө төрөөс авах бүхэл талын үйлчлэгийг илүү ойртож ирэх нэ гэдэг ойлгооч. Энийг хумсарлаа та бүгд хорон дээр очиод бүртгүүлээд янзлсан ч болно. Одоо миний энэ мэдээлэл буруу байна. Энийг засаад өгөөч гэсэн ч болно. Нэг бол манай одоо хүн ам орон сууцны тооллогын бас гэрээт ажилтнууд байгаа. Хэсгийн ахлагч нар явж байгаа. Ийм логотой. 20 онд ингээд тооллого болно гэдэг. Энэ лого зүтсэн ийм үнэлэхтэй тоологч яваад очиход та бүгд нь оруулаад өөрийнхөө мэдээллийг шинжилээд өгч. Бидний энд нь програмд нь оруулчих. Ийм л ажлыг хийж байгаа. Бид нар хөнгөлөлөөд өгөө. Ард иргэдэн зөв ойлгооч. За би дүүрэг хороог нь бас дурдаад яах вэ? Манай зарим нэг одоо бүр төрд одоо 40 жил ажиллажчихсан. Бас нэлээд сэхэтний давхар одоо та бидний ярьж байснаар бол хуучин нийгэм буюу социалист нийгмийн үед бас нэг тодорхой хэмжээний хурган дарга хийжсэн гэж одоо хошин шиг яриад шүү дээ. Яг тийм хүм хүртэл манай тоологчийг хорооны зохион байгуулагчийг хорооны засаг даргаыг гэртээ оруулахгүй загнаад өгөөжсэн тал бий. Өөрөлд тэр хүн бол маш өндөр ухамсартай хүн шүү дээ. Миний өрхийн мэдээлэл, миний өөрийн хувийн мэдээлэл чиний хороон дээр компьютер дээр чинь байх ёстой байтал ягаад чи надаас энэ асуудыг асууж орж ирж байгаа юм бэ загнаж гаргаж байна. Өөрөөр хэлбэл энэ мэдээлэл чи одоо баталгаатай юу? Дахиад шинээр асуулгууд нэмэгдсэн, үзүүлэлтүүд нэмэгдсэн. Бид шинэ мэдээлэл шинжилж байна гэдэг зүйлийг л ард түмэн ойлгох хэрэгтэй. Ахмадууд минь одоо бидний үеийн залуучууд минь тэгээд одоо бас 18-аас дээш хүүхд залуучууд. За мэдээж 18-аас доош дараагийн хүүхдүүд бол тооллого мэдээлэл зөв өгч чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр л бид нартай хамтраад ажиллах юм бол бид энэ байшин орон сууцны тооллого, хүн амын орон сууцны тооллого үнэн бодиттой хийчихин. Үнэн бодиттой хийгээд та бидний оролцоо үндсэндээ энэ төр засгийн бодлого төлөвлөлт чинь бас зөв явах юм аа. Хамгийн чухал нь тэр байна. Иргэд одоо шүүмжилдэг тийм ээ. Одоо бид чинь шүүмжил дуртай болсон байна. Төр засгийн гаргаж байгаа энэ бодлого буруу байна. Тий. Энэ одоо татварын бодлого юм буруу байна. Энэ эрүүл мэндийн үйлчлэгээ ард түмэнд хүрэхгүй байна. Цэцэрлэг сургуулийн хөрөлцөө байр хаамж муу байна гэдээ яриад байдаг. Тэгэхээр ингэж шүүмжлэхээс илүүтэйгээр та мэдээлэл зөв өгчих юм бол тэр чинь төр засаг зөв бодлого байна. Та бид нар өөрсдөө мэдээлэл буруу өгөөд байгаа учраас төр засгийн бодлого шийдвэр тодорхой хэмжээнд бас 5-10% одоо зөрүүтэй алдаатай гараад байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр та бүгд би шүүмжилж байгаа юм шүү. Ийм л магадaltaй нөлөөтэй хоорондоо асуудал. Тийм иргэдийн оролцоо болстой яа харахгүй нэн одоо чухал байгаа л та тийм ээ. Энд чинь ийм их зардал чирэгдэл болоод ингээд тооллого хийх гээ явж идэг. Очоод оруулдаггүй өөрөө үнэн зөв мэдээлэл өгөхгүй болохоор одоо тэгээд
үндсэн одоо бааз бүртгэхэд айгүй хэцүү болох нь л дээ. Та түрүү ярьжсэн одоо яг өнөөдрөөс эхлээд нийслэлийн хэмжээнд байшин орон сууцны тооллого гад хамгийн сүүлд ер нь 1960 онд хийгдсэн гэжсэн. Тэгээд энэ дээр чи ер нь та түрүү ярианд хальт дурдаад өнгөрчсэн л одоо таны жишээл байшин тийм юмар хийгдсэн тийм ээ. Каркас нь тийм байна, ийм байна гэсэн дэлгэрэнгүй мэдээллүүдийн асуулгууд байгаа гэжсэн тийм ээ. Тэр ямар учиртай байдгийг, ямар ач холбогдолтой байдгийг бол одоо нэгдсэн үндэсний байгууллагаас одоо он дарга зүйн зөвлөгөө өгсөн. Тэгэхээр тэр байшин орон сууцны хийцийг нь одоо өөрөлд яг хаяг дээр суурлаад тухайн газар орон нутаг зүйн хэмжээгээр нь газар цэгийн зоогоод энэ Заяхүүгийн амьдарч байгаа гэр нь одоо 5 хантай юм уу хэдэн хантай вэ гэдгээс ахуулаад хэдэн хүн амьдрах багтаамж боломжтой гэдгийг тооцох. Байшинг бол ямар хийц загвартай. Яг одоо юм тийм хизээ баригдсан. Дахин төлөвлөлтөнд орох болж юу болоогүй юу? Монгол улсын барилга хотоогт яам засгийн газраас баталсан тэр байшин барилгын стандарт нийцэж гин үгүй юу? Одоо энэ сүүлийн үе шинээр ашиглалтанд орж байгаа орон сууц бүгдийнх нь мэдээллийг ингээд бид нэр авч цуглуулад энэ дээр дараа нь бодлого төлөвлөлтөд засгийн газар өөрөө хийх. Бид нэр энэ тал дээр одоо ингэж хамтарч ажиллаж байгаамаа гэж. За их баярлалаа. Тэгээд манай үзэгчдэд дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн танд ажил амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Үзэгчдийн энэ удаад бид нийслэлийн статистикийн газрын дарга Заяхүү гүстүүдэд урьж ярилцлаа. Анхаарлаа тусанд баярлалаа.